татварын албан торгуулиас чөлөөлөх тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх Төсвийн байнгын хорооны санал дүгнэлт 2020 оны 12 сарын 25-ны өдөр Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 16-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн татварын албан торгуулиас чөлөөлөх тухай хуулийн төслийн хэлэлцэх эсэх асуудлыг Улсын их хурлын чуулганы 2020 оны 12 дугаар сарын 24-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр Төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2020 оны 12 дугаар сарын 25-ны өдрийн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг гаргана та бүхэнд танилцуулж байна. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу байнгын хороо хуулийн төслийг зүйл бүрээр нь хэлэлцсэн болно. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг байнгын хорооны хуралдаанаар явуулах үед хуралдаанд оролцсон гишүүд хуулийн төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гаргаагүй тул хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцсэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормийн саналыг Улсын их хурлын гишүүн жавхлан гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ татварын албан торгуулиас чөлөөлөх тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх Төсвийн байнгын хорооноос гарсан дүгнэлт санал хэлэлцэн хуулийн төслийг баталж өгөхийг хүсье. Анхаарал тавсанд баярлалаа. За баярлалаа. Одоо ажлын гисэн гишүүд